Бидний Монгол бичиг. Гэрэл сүүдэр ээлжилсэн алаг дэлхийн бөөрөнд гүрэн тулсаан байгуулсан эзэн хааны буйран дээр хаягдаж гээгдсэн түмнээ өмөөрч чи дугуйраач, харь дадлуулсан бичгийн өөрийн болгож аваач. Хүсэл бодлоо онгичих хэлтэй байх сайхан. Хүж дэлхийн энд бичигтэй улс гайхан. Төв дэлхий алгалсан тэнэмэл цахим орчилд тэнгэр газрыг холбосон хосгүй монгол бичгээр. Энэ бидний бичиг гэж монгол бичгээрээ бичье. Энэ миний хэл гэж монгол хэлээр ярья. Уураг тархины чамдаас ундарч урссан бичгээрээ улаан зосон хээтэй хадан агуйн хойморт үнсэн саарал самбарт эрхэс наадуулан тооцоолж үйсэн шаргал цаасанд төрийн хуулийг тэрлэв. Шүрэн улаан улсын элгэн хүрэн хаданд ширвэн төмрөөр сэлж шижир алтаар жийжүүдлээ. Түүхийн алтан хуудсыг уран биерээр товчоолж торгон баримтагт өлгийдөн гэрийн хойморт заллаа. Эрдэм номын түлхүүр эхвээстэй өрөөстэй бичигт минь эхэнд дунд адагт гээд эрен бичигц бүрэн бий. Тэнгэрийн зарлигийг буулгасан тэгтэй дэгтэй бичгээрээ газрын хуулийг бичиж дүртэй төртэй явуулсан. Энэ бидний хууль гэж монгол бичгээрээ бичье. Энэ миний эх орон гэж монгол улсаа хөгжүүлье.